шүү. За 1 2. За цар тахлын тэмдэглэл блогийн маань 23 дахь дугаараа үзэгч та бүхэндээ хүрж байна. Тэгэхээр Америкаас сувда Вашингтон DC хотоос мэдчилж байна. Чикаго хотоос өвөө ярьж байна. За Монголоос Улаанбаатар хотоос нөгөө сувда маань оролцож байна. Тэгээд өвөө за зуншлаг хэр байна? Энэ Чикаго хот ямар шүү байна? За зуншлаг сайхан байна уу? Сайхан зун болж байна. Хоорворотой сайхан зун болж байна. Нөгөө цагаал бихтэй. Хэр удаан гацж байна өвөө? Хата өөрийгөө танилцуулаач тий. За Өвөө та өөрийгөө танилцуулаарай. би Ванч сүрэнгийн иргэдэн гэдэг хүн байна. Би гаруй сонд хүүхдүүдээ санаад хүүхдүүдээр ирчээд буцаж чаддгүй. Би 10 сарын 11 сарын 5-нд энэ ирсэн. Тэгээд Таны буцах билет хэдэнд байсан бэ? миний буцах билет 4 сарын 20-нд байсан. За тэгээд хил хаагдчихлаа, явж чадхаа болчлоо. Та тэгээд хизээ элчин сар аманда буцах хүсэлтэд өгсөн бэ? Би 3 сарын 20-нд гэсэн. 3 сарын 20-нд хэр нэлээ эрт өгсөн байж тээ. Ер нь хамгийн тийм бэ, нэлээ эрт өгсөн. За юу одоо таны биеийн байдал хэр вэ? Им тан хэрэглэдэггүй. Ер нь өөрийнхөө нөхцөл байдлынхаа тухай яриач өвөө. Миний биеийн байдал яг тэгээд одоо хүүхдүүдийн им тан хэрэглэнэ даралтай. Зөөрөх жоохон тэгнэ. Одоо дотор өвднөө бас энэ тэгээд им тангаа уух юм аа гэж Монголоос очиж им тангаа уугаад дуустал. Одоо тэгээд Аачлт Монгол юм стараад надад нэг имэйл туслаа тэгээд байж байна одоо. Та ер нь аль нутгийн хүн юм бэ? Захын аймгийн хүн. Захын аймгийн хүн үү? Яг Улаанбаатар суурин амьдардгүй эсвэл нутаг руугаа явж зогсдгоо? Би аймагтаа одоо ингээ гадаадд зусж ийн ямар байна вэ? Өөртөө яг уулын сайхан байх. Сайхалгаад ирэмжлээд энэ дөө нөгөө ширүүн нутгийн хүн болохоор халуун хэцүү даралт маралт гэсгээд ингээд байх юм аа. Имэнэр бол одоо гэр орноос ханжаа хэцүү байна гэж уйлаад байсан. Өвөд яаж байна? Өвөд нутгаа саналгүй яг тэ хүүхдүүд юм. Ах トゥ нар байгаа. Хүүхдүүд байгаа. Санаад. Яваач чадахгүй санаад одоо энэ хэцүү байна. Энд байгаа хүүхдүүд дээр ирсэн. Энд байгаа хүүхдүүдээ санаад идэх. Одоо жоохон гайгүй болж байна. Тамаа хүүхдүүд юм санаас нь. Ач зээнэр нь одоо зуны цагт бол өвөдөр ирж цусны дэжтэй хөдөө сайхан. Тэгээд уцаар ихтаа өвөө гэж санжанаар жаал гэдэг хүүхдүүд. Өвөө нь одоо Америкийн өвөө болсон гэсэн үү та? Чикаго өвөө болсон гэсэн үү та? Утгуучнаа л гэж нэ. Та хэдэн удаа нийт хүсэлтээ өгсөн байгаа вэ одоо? Өглөө үзэгтэй удаа гэсэн. 3-4 удаа л гэсэн дөөлөө. Тэгээд юу гэж яхаа та бодвол одоо Чикагод байдаг төлөөлөгчийн газраас устдаж асуусан л ах та. Хүмүүс одоо хизээ явах өндөр настай ингээд асуусан л ах тий. Нөө асуусан, элчингээс асуусан. Тэгээ таны нэр дээгүүр анаал гэдгийг тэгэл олон л удаа дээгүүр болж байна даа. Дээгүүр нэ явахгүй байгаад байдаг. Хүүхдүүдийнх нь ажил төрөл хэр байна одоо? Одоо нэг суурин хүмүүсийн ажил төрөл олдохгүй. Тэгээл зарим одоо хүмүүс нэг нь ажиллаад гэр бүлээ тижээж гэн чүвэ гэж байрны мөнгөө төлж гэн гэд ингээд суурин амьдарч байгаа хүмүүсээр нэлээ хэцүү болсон байсан. Өөр хүүхдүүд нь одоо хэр амьдарч гэн Чикагод? За яг тэгэл болж л байна хүүхдүүд. Тусдаа хөөр хүн юм. Тэгээл
нэг том өндөр ажил хийж чадахгүй хөөх ажил хийгээл боолчлоо. Гадаадад одоо байгаа хүмүүс аюу одоо юу гэдэг гадаад байгаа хүмүүсийг их мөнгөтэй зөндөө их мөнгөтэй тэгээд тэр мөнгөний одоо мөнгөө Монгол руу явуулдаг бараг л баян сэтгэл хүмүүс байдаг гэж ярьдаг. Та одоо бодит байдлыг нүдээр харж байгаа хүмүүс хөдөлмөрлөхгүй л бол энд өстой 1 минут секунд ч мөнгөөр үнэлэгддэг хэцүү газар гэдгийг бас ойлгосон байх гэж бодож байна. Бас нэг хэлээд өгөөч. Ойлгосон. Яг хүүхдүүд хийснийхаа гэрээр хэдэн цаас авахаа тэгээ нөгөө хэрэгцээндээ болохгүй. Хэрэгцээ нь өндөр юм уу? Өндөр үнэтэй. Тэгэл даатгал татвар матур тэгэл эдгээр хүмүүс хэрэглэх тэр өндөр үнэтэй тэр үнэтэй таарах юм уу? Илүүч юм аа. Тэгээ таарч. Таны ер нь хэдэн хүүхэд Чикагог ер нь Америкт амьдарч байгаа вэ? Нэг хүүхэд тэгэл байна уу та? Хотод ер нь Монгол улсад бас хүүхдүүд ч хүлээж байгаа гэсэн хэдэн хүүхэдтэй хүн юм бэ та? 9 хүүхэдтэй гоо. Сайхан. Ямар сайхан үнэр утгын юм бэ штэ. Танайхаар одоо тэгэхээр акционер гэж бас нэлээд олон хүүхдүүд байна тэгэхээр. Одоо зөндөө олон болсон хүүхдүүд нь 20 чад хүүхдүүд болсон. 8 одоо гот төрөө хөдөө аймаг ингэж байж байгаа. Нэг нь энэ хоолнд ярьсан ажил хийж байгаа юм. Зарим нэг нь болж байгаа, зарим нь тэгэл аймаг готоо орж байна та. Тэгээд хэдэн хүүхдэд амжаал гэж байна та. Одоо мал хуу хэр байгаа бол орон нутгаас зуншлах хэр болж байгаа бол та бас чихтэй хэв суугаа бах та. Яг зон болж байгаа гэхдээ тийм гандуул болж байна гинлээ. За гандуу зон болж байна. Ногооцоо бороо орохгүй ногооцоо жоохон таарахгүй. Гандуу зон болж байна л гэж ярина лээ. Нэг төжөлх юм хурдж бол гогтөч юм бивэнийг харж ярьдаг утас хүмүүсгүй зүгээр нөгөө нэг тавцаар ярьдаг шүү дээ. Өвөдөө ярьсан чи өвөдөг ярьж байгаа юм шиг сайхан байна уу? Яс өндөр настай өвөдөө хүн өвөө санаад. Тэстэй сайхан юм аа. Та ястаа ямар сайхан олуулаа юм бэ танаа хүүхдүүд чинь. Өнөөдөр чинь бас Монголд нөгөө аудио өдөр болж байгаа ш. Танд бас аудио өдрийн нэг хүргэе. Тийм Монгол улсад аудио өдөр болж байна. Баярлалаа танд баярлалаа. Одоо яг юм цар тахлын хэцүү өдрүүд ингээ үргэлжилж байгаа ч гэсэн бидэнд бас нэг гэлтах баяр баясгалантай зүйлс бол амьдралд ингээ жижиг гэлтгүй тохиогоод явдаг те. Тэгэхээр бас сайн одоо муугийн хажуугаар сайн зүйлс болж л байгаа. Та одоо яг энд байх хугацаанд юу ажиллаж, юу анзаарч байна бид нартай хуваалцаач. Боода энэ цар одоо хаагаад билгийг тарсан. Зүйл байна. Одоо энэ яг нэраа энэ хүүхдүүд сайхан л байна. Тэгээд амар фонд зөвлөн доолдог чи. Нүдээр очиж үзсэн биш дээ хүүхдүүд. Тэгээд доолсон. Чикагод болохоор монголчууд бол нэлээ их байдаг. Яг энэ Вашингтон DC орчмоос ч баг их одоо Америкт баг 51 мужаас хамгийн их одоо монгол иргэд амьдардаг газар бол Чикаго бас ордог те. Тэгэхээр зөндөө олон монгол хүмүүстэй уулзж гэнэ үү? Одоо наадмаар яавч гэдэг юм уу? Энэ зам бас таны амьдрал сонин сайхан юу болов? Монгол хүн их байдаг юм байна оо. Яг гадуур нэг карате болтой гадуур гарчих явахгүй юм дөө. Монгол хүн сургууль их л байдаг болтой юм. Тэгэхээр манай энэ нөхөө хавьдвал нэг хэдэн хүн байна гэдэг өгчвөл залуучвал байна. Тэр бол гарч уулзаад байхгүй нөгөө янз бүрийн өвчтөй болох. Та тэгээд өдөртөө юу хийж цагийг нөхцөөж энэ да энэ ч одоо маш олон сар гацлаа штэ. Юу хийж цагийг өнгөрөөж ах юм? Одоо өвөнөд тахс тэгэл гихтээ аяа таваг шингаа угаагаал нөхөн тэгэл бөөцөлээ. Стресс ч юм уу та одоо ингэ сэтгэл санаа стресс ч юм уу ингэ нэг сонин болж байна уу? Юу сэтгэл санааны байдал? Яг хөө өглөө ороод одоо нэг жоохон алхаж явдгийг.
Тэнийг стресстэй байх юм алга. Яг хөө тэгэл стресс нэгэд яг өөрөө тэгэж санаа сэтгэлээр зоогоод явах үү. Өнөө зөв. Энд олон залуучууд гацхаараа их стресстэй ч юм л да. Тэгээ би одоо яг таныг эр хүнийхээ хувьд, аав хүнийхээ хувьд, өвөө хүнийхээ хувьд яг эмэгтэйчүүдээс илүү эрчүүдэд ингээд сэтгэлийн одоо яаж сэтгэл зүрхээ чанга байлгах тухай бас зөвлөгөө өгөөч гэж хэлмээр байна. Ягаад гэвэл та чи ийм сайхан стрессгүй энэний ард ингээд туулаад ирсэн зовлон туулаад гарандаа гэсэн ийм ихтгэл үнэмшилтэй байж штэ. Тэгэхээр манай залуучуудаас зөвлөгөө өгөөч. Одоо нислэгт багтаагүй хямарж байгаа залуучууд миний эргэн тойронд бас зөндөө байна л да. Тэднэрт бас та зөвлөгөө өгөөч. Яг залуусууд одоо ажил хийх нь зөв. Гэхдээ бол нэг тэгэл сэтгэл санаагаар унаад болохгүй албаа ёсоор ирсэн биш хуваараа ирсэн одоо ногоон карт маар тажиж ирсэн сайхан бололцоотой сайхан залуучууд хэл амьдэрдэг юм шиг байна энд. Мань мэтийн юм бол ямар ажил хийх вэ одоо тэгэл тэрхүү гэдэг зээлээ хүрээж гисэн одоо буцах зардал мардлаа бол хийгээл байж залуучууд бол сэтгэл санаагаар унаад яах вэ? Гөгсөн өвөө өнөө бид бод унаагүй байх. Сэтгэл санаагаар унаагүй. Өнөө. Өвөө унааг байхад энэ залуучууд өнөө л онгоо олно шүү дээ, тийм ээ? Бид нөө үзэлтэй өөрөөгөө заас өөрөөгөө тэгээд стресстэй унгаад яах вэ? Сэтгэл санаагаараа сайл байж тэгж Монгол орнд нэг бараадаж болох байлгүй дээ л гэсэн бодоод өөрөөгөө тайвшруулаад өглөөрөө гадуур алхаал ганц нэг монгол хүнтэй тараал ингээл байж. Одоо имэнэр болохоор ингэж ярьж байсан. Ста төр засагтаа гомдож байна. Би насаараа татвараа төлж, нийгмийн даатгалаа төлж, эрүүл мэндийн даатгалаа төлж ингэ төрдөө зүтгэсэн. Бид нарыг ингэ хайчхад үнэхээр хийлэх үг болохгүй. Нүдний нулимс ингэ нүдний аяг нулимсаар дүрээд байна гэж ярьж байсан. Та одоо юу гэж бодож байгаа юм бэ? Эмэгтэй хүн бол тэгэл янз янзын юм бодгол ах, эрэгтэй хүн бол гэхгүй байд юм уу? Бас бодсон бодол байдаг л ах л та. Төр засгийн шийдвэрийг та юу гэж харж байгаа юм? Яг одоо төр засаг арга хэмжээ авал авсан энэ дэлхий дээр энэ 200 гаруй оронгоос зөөгөл байна. Тэгээ бас унаад иргэн цөөхөн байдаг шиг нөө тэнэсдэг тэр юм. Тэгээд болж аваад байна. Одоо энэ Америкт 2000 гаруй хүн байдаг юм гэсэн. Тэгээ гогцуулна хэд байдгийг, гогцлын бэрхшээлтэй хэд байдгийг, өвчтэй зовлонтой хэд байдгийг тэрний мэдэх хэрэгтэй хөгтүүд нь тэгээд уул нь бол энэ өвчтэй зовлонтой жирэмсэн эмнэлэг явсан гогцүүлэл түүгэл авчмаар байна. Уг нь их цөөхөн юм байл л дээ. Би одоо танд яг хамгийн сүүлийн байдлаар гаргасан нэг юм тоо мэдээллийг хүргэе. Одоо энд ингэж л да. Эрүүл мэндийн шалтгаантай 184 хүн, ахмад настай 210 хүн байгаа. За тэгээд жирэмсэн 16 байна. Оюутан 317. Энд гэхдээ DC орчин буюу одоо Чикаго орно. Тэгээд DC орчмын нэг юм нутгийнхыг хэлж шүү. Энэс часаа 1000 гаруй хүн бас байгаа. Тэр нь болохоор сангийн консульт хамаардаг гэж байна. Яг бидний хариалагдж байгаа энэ хэсэгт бол ямар ч байсан нэг онгоц дүүрэн ахмадууд явхад бол жирэмсэн ахмад хүмүүс явуулахад бол юм бас боломж байна. Дээрээс нь байрлах байргүй болцсон 34 хүн байна. Одоо нэгсэндээ гудамжаар ханж яваа залуучууд гэсэн бас байна л да. Орон гэрг болцсон. Яг энд чи ажил олдохгүй нэг өвчин гарангууд тухайн тэр ойр орчмын бүх газар хаагддаг. Тэгээд овоо нэгтгэж гэнэ удаа гэж нэг өвчин гарлаа бол тэр чигээрээ хаагдаад тэр авийн ажил үйлчлэгээ бүгд зогсоод залуучууд ажилгүй болж юм гэх юм уу. Нэг гарын мөнгө типээр амьдарч байгаа шүү дээ. Одоо энэ нэг яг ажил хийх ирэхгүй хүмүүс чинь яан чигээ нэг жижиг ажил болоод маш бага цалинтай ажил хийн харамсалтай тэр ингээд ойр орхон хаагдаад ингээд амьдрах юм боломж маань бол ингээд хомигдоод байгаа л залуучууд их стресстэй байх шиг байна. Түүнээс бол ажил хийчи болгочихъя гэж их хичээж л байна та. Тэгэхээр хөгжүүлээ явуулчих, өвчтөе зовлонтой хүмүүсээ явуулчих гэж ер нь их хичээж байгаа. Тэгээ нөхцөл бол нэг ийм хөл очиад байна да өвөө. За тийм юм доолдаад байгаа юм аа доолдоод байгаа. Тэгээ 3 сарын 20-оор юугаа өгсөн байгаа юм. Тэгээ нөгөө визний хугацаа дууссан. Нөгөө билет чинь одоо өөрөө билет чинь одоо бас л байгаад байдаг. Одоо билет авлаад бол хүүгээсээ одоо аваад явах байх та тий алуу аав нь явна алуу мөнгө зохицуул гээл. Үгүй ээ. Болтгол юм бас авах үгтэй нэ.
Яамааргүй л энэ холгомооргүй л тэгээ болох алгадаа. Тэгээ би бол Энэ төр засаг нь бас хилээд байгаа шүү дээ. Одоо энэ Америкийн нэгдсэн улсаас Монгол улс руу нисэж байгаа шууд нислэг чинь $1300 орчим байгаа. За энэ бол одоо ингээд дамжаад нисгээс хамаагүй хямдхан байгаа шүү. За тэгээд тусгаарлалтын зардал чинь байранда хоногийн 50,000 төгрөг өгч байгаа. Энд чинь $18 орчим болж байгаа юм. Одоо дэлхийн хаач одоо нэг өдөө $18 үнэтэй ийм буудалд байрлуулах үйлчилгээ байхгүй. Тэгэхээр ер нь нислэгийн билет чи ийм хямдхан. Энэ тусгаарлах байр чи ийм хямдхан байхад одоо манай иргэд яагаад ойлгохгүй байгаа юм бэ гэсэн ийм бас яриад л байгаа л та. Тэгэхээр та одоо жишээлбэл энэ хэдэн авдаг энэ тусгаарлал энэ дээрээ та тэтгэврийнхаа мөнгөөр дийлэх үү? Төлж дийлэх үү? Хэдэн төгрөгийн тэтгэвэр авдаг? дийлэхгүй л дээ би 320 л авдаг учраас одоо ирэх цаашаа баг 2 жилийнхаа тэтгэвэр ялнаа цаашаа. 2 жилийнхаа тэтгэвэр. Та яг залуу цагтаа ямар ажил хийж исэн? Тэгээд аль байгууллагаас тэтгэвэртэй гарсан хүн бэ? Яа би орон нутгаас тэтгэвэртэй гарсангүй. Малж ял барилга хийгээгүй юмгүй хийсэ. Ааха. Тэгэлгүй явахтай энэ ч одоо 9 хүүхдээ хүний зэрэгтэй болгож хүмүүжүүлэхэд энэ эцэг их хүмүүс ч одоо юу эсэх хийх вүтэй тийм ээ. Тэгээд одоо төргөө бацхахалгаал дээр бизнесний хугацаа дуусныгаа сонгуул гал төгрөг мөнгө төлдөг юм байна. Юм хүм таглаж бөглөдөг юм байна. Тэр бүгдийн таглаж бөглөөд өргөлөө өгчөөд нэг $455 төлдөг юм байна. Тэрний нөхцөл одоо бичиг өргөдөл янз бүрийн юм бол одоо бүрэн өгцөн гэж бодож байгаа би. Одоо ерөөсөө хол дотор одоо нэрлэл ирдэггүй. А би 4 сар, 5 сар, 6 сар, 7 сар. Одоо 8 сар. 8 сар удаад одоо хүлээгээл ингээл энэ тих элчингээс сухтар таны нэр ихтэйгүр байгаа л гэдэг. Ихтэйгүр ихтэйгүр хаагур ихтэйгүр гэдэг нь одоо хааварын болоо хүүгээ гэд та асууж үзсэн үү? Ихтэйгүр байна. Ихтэйгүр байна. Монголд хэд ихтэйгүр. тэгэл одоо ясухтар илчингээс сух эндээс сухтар тэр онцгоогоос асуух нь тэгээ аль нь үннийг аглаа гадаг үнэ хөдлийн олж чадахгүй юм да. Яг үнэ. Ер нь яг ийм асуулт бүх хүнд байна л да. Альнаас нь асуух. Ерөөсөө нэг газараас цугаар тэндээс эндээс гэдэг ерөөсөө нэг тийм баримжаагүй бид нарыг байлгаад байгаа тий. Тэгээд дээгүүрэн гэдэг бол хэцүү юм байна. Дээгүүрэн гэдэг. Энэ олон сарын тойд бол яг улсын онцгой комиссээр шийдвэр гарч байгаа л гэж ойлгодог. Бид нэр тэгж ойлгосоор ирсэн. Гэхдээ манай гэр бүлийнхэн улсын онцгой комисс өргөдөл өгөө тэндээс асуухаар элчин сайдын яам мэддэг юм аа гэж хариулдаг. Тэгэхээр энэ ард иргэд чи ерөөсөө хаашаа хин рүү хандхаа мэдгээ байчихсан. Тэгээд чаддаг мэддэг бүхий л газар руугаа бичих цаас явуулж ийж тэгэл зарим нь бол нэр үнэхээр арай хий явж ич л ирж байгаа ш та. Одоо яг л үнэн л дээ наадах чи яг үнэн юм байгаа юм. Одоо газар дараа байсан чи гарч байсан яг л үнэн юм гэж байна. За яг миний нэг надаас гадна нэг 2 хөгсөн байгаа. Яраас тийш настай. За тэр 2 хүн би корпол ер нь баг нэг айлын хүсэл тийм сайхан хийж таслал оруулаад хэл мэдхгүй газар мэдхгүй та оруулаад бод ингээд би хантай оруулаа юу гэж ярьж байгаа юм. Тэгээ гуруула багтцдаг бол хамтдаа тий хамгийн гол нь. Энэ элчимэлчэндэл ийм 3 хүн байгаа гэж хэлээд байгаа. Тэгэхээр та нэр дээр байна. Дээр байгаа гэдэг нь гуруула дээр байна гэж нөө бүр. Тий, гуруула дээр байна. Тэгээд хард нэг нэр ирдэг гордол заатал ирэх байх гэж гарддаг байна.
их бакаал гардаг байд. Би тураг бол одоо сүултээ зөхрөөд одоо энэ нам засаг төрч одоо энэ хотлоо хэлээд байгаа юм уу? Их бодлол олон хортж байна. Ер нь бол олон хурдж байгаа бид. Ер нь бол тэгэл хууртал байна л да. Ер нь л тий. Яг Өхөө авир мэдээ хүн байгаа. Тэгээ наран туяа гэж нэг би корпот нэг гэрээс тийм сайхан ижilсэн тассан. Тэгээ би энэ дэмэнтэл дээрсэн дэмэрчэнтэй орон нутгаа бараачих гэж байгаа шүү дээ. тийм байна. Яг л би биндээ дэм болохгүй бол энэ яг хэцүү үед чинь сэтгэлээ хуваалцсан гэдэг чинь чухал байна л да. Цаарам болохтой контент коучи өгөөштэй хайнан дамл бас нэг хотлооч бил за яах вэ гэдэг энийгээд бас сэтгэлээ бас тайвшруулаад яваад байна шүү дээ. Тийм шүү дээ. Тэр нөгөө хоёр хүн нь аль нутгийн улсууд байна? Тантай бас нутаг ойролцоо хүмүүс байна уу? Аматрахтад байдаг. Ойролцоо. Одоо нөгөө бид нар элчингийн гадаа суул тэгээл ингээд хөгшөө одоо юу гэдэг хөгшөөл их байна. Имэнэр маань бүр ирээ сүүлдрээ ийм болсон шүү дээ. Би бинийхээ зовлон мэднэ, би бинийхээ өвчнийг мэднэ, бүр би бинийхээ нутаг ус өөрөө хүүхэд бүгдийг мэддэг болсон. Тэгээ бүгдээрээ ярьдаг болсон. Одоо бараг хамаатнаас илүү найз нөхөд болоод ах шиг байна шүү дээ. Ингээ одоо хөөхөө. Тэсээ юм тэрэг дуусцоо яадгийн билээ гэж одоо бүргэх шамбараа очсон нэг боёнтой эмч таарад нэг Монгол эмч. Надад ганц нэг ийм өгт туслаа. Тэг өдөө өгтөл бас өөрөөгөө торгоогоод байна тий. Торгоогоод байж. Тэр боёнтой эмч яран таарч надад ийм өгч тэр их боёнтой эмч юм уу? Нямсран гэж нөө хин гэж байна одоо? За тий Нямсран. Тийм би нямсран гэж эмчтэй холбогдожсэн. Би эндээс нэг анх ирчээд нэг ном өгж явуулж байсан. Манай номын сангийн номын сэмжигч адиагч өгж явуулаад тэгээд тэрэнд хүргэжсэн. Тэгээд нямсран гэдэг эмч гэдэг хийжсэн. Би мартчихээ. Яг өнөө. Яг сайхан сэтгэлтэй хүмүүсийн дэмээр бид нар бас эндээ ингээд торгоогод байгаад байна л да. Яг хаана та хөвшин залуу гэлтгүй бүгд л яг тийм байна. Тийм өгөөд гараа ариутгах гэдэг нэг юм шилтэй юм өгөөд нэг мэлээ өгөөд маск цаас өгсөн тэр их боёнтой сайн хөвгтүүлээ. Баяр хөргмээр байна шүү. Дамжуулаад нэг тийм өгөөд тэгсэн гинэ тэгээд хөвгтүүд минь нийт хүргээд өгөрөө тэр олон сайхан тосолж яваарай л гэж өгсөн өвчтэй тийм усудаа сайхан дэмжиж яваарай тэгвэл боён нь хэлгэрнэ. Хэлгэрч тасна. Яг юм. Тийм шүү. Та тэгээд гадуур энэ явахтаа өглөө болгон гадуур салхилж байгаа гэж байна. Тэгэж явахтаа өөрийгөө сайн хамгаалж чадчихэв нү? Нөгөө амны хаалтаа хэрэглээд гараа ариутгаад тэгэж чадчихэв нү? Чадна. Байг зүйдгий. Бас тэгээ өглөөр алхах чинь аминдаа бас өөрийгөө бөөцөлж байгаа шүү дээ. Эмний хажуугаар. Тийм. Бүх чи аялж байгаа аминдаа. Ямар сайхан юм бэ? Голж байгаа хот. Өөрөөр бөөцөлж байгаа юм чинь одоо тэгэл Монголд очиод нэмжтэй үзүүлээл Монгол одоо бол хаан зохицол үзүүлчихдэг юм чинь. Одоо тэгээ одоо л юмгүй болчихлоо. Хэрэл байна гэдэг. Тэгэхээр таны яриаг сонсож байгаа энэ олон залуу хүмүүс сонсож байгаа. Заавал одоо эрэгтэй эмэгтэй гэж хэлээд яах вэ? Гэхдээ одоо энэ зөвхөн Америкийн нэгдсэн улсад гацсан хүмүүс ч биш. Ер нь дэлхийн газраа гацчихсан эх орондоо харьж чадахгүй маш олон мянган хүмүүс байгаа шүү дээ. Одоо 10 гаруй мянга гэж ярьж байгаа. Тэгээд энэ хүмүүс таны ярианаас бас урам зориг ирч хүч авч байгаа. Яагаад гэх юм бол та өөрийгөө бөөцөөлж, эрүүл мэндээ өөрийгөө хамгаалаад зогсохгүй гэр орноо хамгаалж, нутаг орондоо одоо бидний чинь бас ингээд хоол газар удаан сууж байгаа харихаар энэ хэд маань өвчнөд ирэх үедээ гэсэн айдас угаасаа ингээд төрөөд байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр өвчнөд ирэхгүй тулд хүн болгоно ор бүрнээ ингэж хичээж байгаа гэдгийг таны ярианаас хүмүүсээс ойлгож байгаа баха. Тэгээд дээрэс нь миний бодлоор бол тийм залуу хүмүүс гуниглаж гутарч суух биш, ажилгүй байсан ч, орлогогүй байсан ч, мөнгөгүй байсан ч хамаагүй өглөө оройдоо хөдөлгөөнөө сайхан хийж тэгээд энэ стрессээс өөрийгөө хамгаалж төрүүлж өсгсөн
Дээрээс нь 20-30 ачтайтэй энэ хүнээс одоо бид нэр суралцах хэрэгтэй юм байна шүү дээ. Өнөөдөр тэгээ аавуудын баяр тэгээд ийм сайхан халуун дотн яриа өрнүүлж байгаа танд нэрээ их баярлж байна. Та ер нь тэгтээ энэ ковидтой холбоотой мэдээллүүдийг хаанаас авч явах юм? Ямар их сурвалжаас ер нь энэ ковидтой холбоотой мэдээллүүдийг авч байна? За өвөө яриан сонсогдгоо болцсон шүү. Сонсогдож байна уу? Сонсогдохгүй байна. Өвөө таны яриа байхгүй болсон. Тэглээ. Байхгүй болчтой. Сонсогдохгүй байна. Та нэг оролдоод үзэх үү? Хүүхдээр оролдуулаад үзэх үү? Таны яриа сонсогдохгүй байдлаа. Дууга хаачих шиг бодлоо өвөө. Яасан чи Чикагоос холбогдож байгаа өвөө цоглог өвөө нэ тийм ээ цавтаа. Ястаа цоглог өвөө байна. Таныг одоо хүмүүс их цоглог өвөө байна гэж энэ доор бичиж байна. Доор бичээс энэстээ цоглог өвөө мундаг байна. Эрүүл энхийг хүсье. Эх орондоо удахгүй очоорой гэж бас ерөөсөн байна. За өвөө хөөхөн ярьж гинаа л гэж байна. Энгийн хөөхөн ярьж гин гэж байна. За энэ дээр бүгдийг ин зэрэг татах байхгүй ч гэсэн ингээд ерөөхдөө иргэдээ аваад байгаа шүү л гэж бид нэр иргэдээ авч байгааг мэдж байгаа. За тэтгэврийн хөвшөө яаж дийлхийдээ гэдэг. Юугаа дахиад уцаа хүүхдээр оролдуулаад үзээрэй. Таны хоолой сонсогдохгүй л байгаа шүү. Тий. Ямар сайхан юм бэ? Гоё юм аа. Ёстой мундаг аав байна гэл тий. Тий сайхан комментүүд бас энд бичиж байна. Тий. Сайхан юм аа. Хөрх юм бэ гэж байна. Тийм, миний ааваас ялгаа юу байх вэ гэж. За өвөө яриад үзтээ та. Одоо болж байна уу? Болохгүй байна. Өвөөгийн яриа орчихгүй байна. Та эсвэл өвөө нэг гараад буцаад ороод ир. Нэг юмны тохируулга алдагдчих шиг боллоо. Ерөөсөө сонсохгүй байна тий. Тий. За юу гэж ямар хөөрхөн зочоо олсон бэ миний найз. Хаанаас ийм хөөрхөн ийм сайхан хүн олоод ирвэ? Одоо ер нь бол энэ цар тахлын тэмдэглэлчин нэг гуниг гутарлыг ярихаас илүү бид нар бие биендээ урам зориг өгөх нэгдүгээр чухал зүйл шүү дээ. Бид нар тахлагаа дэмжихийн тулд аль болох тийм өөдрөг хүмүүсийг яриулъя гэсэн ийм бодол миний толгойд байдаг. Би пост чигтэй ч гэсэн жижигэн ч гэсэн баяр баясгалан зүйл өгчих зүйл бичгээсэй гэж боддог байхгүй. Тэгэхээр бид нар тахлагаа дэмжиж өөр өөрсдөө хайрлаж ижил энэ цар тахлын ард гарна тий. Бүр том хэцүү зовлонгийн ардал энэ бол жижигэн зовлон. Тийм болохоор энийг бүгдээрээ хамтдаа даваа гарнаа гэсэн юм урам зориг итгэл одоо бат нот ийм баталгаатай өөрийгөө байлгаад илүү хүчтэй байх талаасаа хичээх хэрэгтэй. Тэгэхээр энэ ч гэсэн тодорхой хэмжээгээр бид нэр одоо хоёулаа тодорхой хэмжээгээр нэг энэ гацж байгаа хүмүүсийнхээ дуу хоолой болж байгаа юм чинь эднэртэй сэтгэлийн дэм өгж илүү зөв сайхан руу чиглүүлэх нь одоо бас үүрэг болж штэ тий. Тэгэхээр энэ үргээ хоёлаа ухамсарлаад аль болох сайхныг бичээд байгаа. Тэгээд яг энэ утгаараа ч гэсэн бас зочтойгоо ч гэсэн аль болох сайхныг ярина. Мэдээж хэрэг хэцүү бэрхшээлтэй зүйл байгаа ч гэсэн тэрийг бас зүгээр илэрхийлэх нь зүйтэй гэсэн ийм бодол байна надаа. За өнөөдөр хоёулангийн баяртай байна. Яагаад гэвэл интернет гацхгүй би өмнө нь Монголд бууснаас хойш штэ. Хамгийн амжилттай хийсэн лайв болохоор нөгөө онгоцны буудлын дээр нэг дарбайтал уйлж авахтаа яг нөгөө Монгол руу явж явах замдаа нэг нөгөө англид байхдаа хийсэн лайваас хойш болохоор интернетийн хуурд ингээ ирсэн муудсан тэгэл орхлоороо ингээл чиний ярьж байгаа үгнээс үг барьж байгаа бол за яг тэгээд ингээл ингэж байгаа л тэгээ яриад өнөөдөр нөгөө уцаа шинчилсэн, сүлжээгээ бас шинчилчлээ. Unitel өөр байна уу? Одоо Unitel хэрэгэлсэн чи ямар ч гэсэн гацхгүй ах шиг байна тий. Би чинь 20 секундын зөрүүтэй ярьж ирсэн шүү дээ ерөөсөө. Ингээл сонсоод за нэг тэгээд ах шиг байна гэл. Айгуу зүүн сонгороо ярьж ирсэн. Одоо айгуу гоё байна. Яа гоё байна. Яг нэг чамаа байхгүй өдрүүдэд амар ганцаардчихсэн яг үннийг хэлэхэд магадгүй миний инех гэсэн багассан байх тэгээд уйлаад исэн чинь сувдаа чи битээ уйлаа чамд уйлах өстөө зөхгүй чи инээ гэдээсэн шүү дээ намайг хүмүүс. Одоо сүлжээг болсон юм чи хоёлаа тэгэл сайхан ярина. Тийм сайн ярина. Өнөөдөр битэрийн бас блог хийж эхэлсэн. Нэг сарын болж байна. Аавд юм баяр. Одоо энэ дараа блог байна. Одоо 4 минутын дараа болох гэж байна. Вау. 4 минутын дараа 4 минутын дараа би чамд
юм үзүүлнэ үү? За тийм шүү дээ. Тэгвэл хоёлаа ихтэй Манай биш. өвөө яагаад орж ирэхгүй байна? Өвөө ч одоо баг орж ирэхээс өнгөрөв болтой. Хоёлаа ямар ч гэсэн өвөөгийн нөхцөл байдлыг хүмүүс хүргэсэн юм чинь энэ лайва өндөрлөнгүүтээ хоёлаа нэг сарынхаа ойн лайва хийвэл яасан юм. Тэгэж олно шүү дээ. Тэгээ. Өвөө нэрээ орж ирэхгүй байна. Хоёлаа дахиад нэг 2 минут хүлээчих юм уу өвөг? Тэгээд өвөө хийх хүссэн байна. Уг нь би бас бодоод байгаа байхгүй юу? Өвөг ингэсэн байна. Манай сумын хүн байна. Сайн байна уу та гэж ямар хөөрх юм те. Ямар хөөрх юм бэ? Яасан сайхан юм бэ? Харин тийм. Би сувдатаа үргэлж баярлаад байгаа шүү дээ. Ийм сайхан зочдыг олж ирж тэгээ зочид нь гэхээс илүү одоо юу гэдэг энэ яг үнээр дуу хоолойгоо хүргэж чадахгүй байгаа энэ хүмүүсийг дуу хоолойгоо хүргэхэд нь тусалж байгаа гэдэг чинь айгүй буянтай ажил байхгүй юу. Тэгэл нөгөө эмээ өвөөгийн хүүхдүүд гэдэг бас энэ дээр хаагдж байгаа. Би ч эмээгүй байхгүй юу. Тэгээд саяны ингээд тоног гадаа эмээ нэртээс хүнгээр гоё. Надад бүр хоол авчирч өгнө. За бараг л нөгөө эмээ нэртэй байх чи их сайхан юм дөө гэж боддог хүртэл тийм хэмжээнд байсан гэж боддоо. Тэгээд эмээ маань халуусны хүүхэд байсан болохоор эмээ хайртай хүүхэд. Би ер нь нөгөө юу юм бэ ингээл харж байхад настай хүнтэй ойрхон өссөн хүмүүс ямар нэгэн кодоор ингээл нэгийгээ баг яриад эхлэнгүүт мэдчихдэг штеп. Энэ яг эмээ өвөд ойрхон байсан хүүхэд багтаа гэтэл яг л байдаг штеп. Тийм тэгэхээр энэ настай хүмүүс гэдэг хичнээн буянтай тий. Одоо би өөрөө ч гэсэн 2 хүүхдээ ээж болчоол ингээл байж захта 2 талын маань ээж нар сайн ануухан байцгааж байгаа. Тэгэл миний хүүхдүүдийг ч ерөөсө 2 талаас нь бөөцөлөл ер нь аль нь олон ачтай дэлтэй. Тэгээд нөгөө эмээ нэртэй нойрхон байлгахыг их хичээдэг. Ягаад гэх юм бол бидний энэ залуу хүмүүс чинь тэр болгон нөгөө хүүхдтэйгээ бүр яг ингээд цагаа зарцуулаад хамт байгаад ээж бас чаддаггүй шүү дээ. Мөнгө төгрөг олон амьдралаа залгуулна. Өнөөдөр ингээд чи хоёр ч гэсэн нэг нь гацсан, нөгөөх нь тухаарлагдсан ингээд сууж байхдаа хэн бидний хүүхдийг харж хандаж, хэн бидний хүүхдэд биднээс илүү тий бүр бидний шиг биш биднээс илүү тэр хүүхдүүдийг ашиглаж байгаа вэ, хайрлаж байгаа вэ гэхлээр бидний ээжнэр л байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ тийм бидний аав ээжнэр байгаа. Аав ээжнэртэй баярлалаа. Яг харахгүй бидний аав гэж хэлээ. Тэгээд нөгөө настай хүнтэй хамт өсөхлөөр хүүхэд яадаг вэ гэхлээр хүүхдийн хөгжилд маш эерэг байдгийг олон талын судалгаанууд харуулдаг шүү дээ. Тэгэхээр би бас нэг нэр энэ далимт өвөө хэрвээ орж ирэхгүй байгаа бол нэг жишээ ярьж өгөхөд би өөрөө нөгөө эмээтэйгээ хамт өссөн. Тэгэл би одоо өөрийнхөө энэ амжилттай амьдарч яваа. Одоо юу гэдэг өөрийнхөө энэ одоогийн амьдралд сэтгэл хангалуун яваа. Энэ бүхнийгээ эмээтэйгээ холбож боддог л доо. Ягаад гэвэл одоо жишээлх юм бол миний анхны сургуулийн анхны мэрэгжлийг сонгох гэсэн эмээ маань ингээл алсын хараатай миний хүү тэр мэрэгжлээ сонгоч гэдэг нь ингээ миний нэрийг өгсөн манай эмээ. Одоо миний нэр чинь бол Эрдэнэ сувд гэдэг чинь Эрдэнэ гэсэн үг биш шүү дээ. Манай аав ээж хоёр нөгөө Эрдэнэтэд танилцчихсан юм байна л да. Тэгээд тэр үед манай ээж оюутан байж байгаад Эрдэнэтэд манай аавтай танилцаад тэгээд эрэхтэй жирэмсэн ирэхгүй юу намайг олцсон. Тэгээд намайг төрөхөд манай эмээ би нэр өгнөө. Миний энэ охин чинь Эрдэнэтээс ээж нь авчирсан ийм совчиг охин байгаамаа гэж. Уг нь бол бүтнээр байсан бол би Эрдэнэтийн сувдаал байх хэрэгтэй юм шүү. Тэгээд би нөгөө энэ амьдарч байгаагаа эмээг манаач буян гэж их боддог болохоор хүүхдүүдтэй би 2 хүүхдтэй тэгж сургадаг байхгүй юу. За миний 2 хүү сайн сонсчий. Настай хүнийг баярлуулсан, эмээгээ өвөөгөө баярлуулсан хүн хизээч муухай амьдардгүй маа. Үргэлж сайхан амьдард, үргэлж буян зайн дээшилж, үргэлж өөрөө байдаг юм аа гэж зааж өгдөг. Тэгээ нөгөө 2 маань бас ямар хөөрх юм бэ. Тэгээ манай 2 бас айгүй хөөрхөн миний өвгөр эмээ нартай их хайртай туслах хичээдэг. Одоо миний Ороод ирлээ. Ороод ирлээ. За та
ковидын талаар хаанаас мэдээлэл авч байгаа вэ? Тэр талаар ярьж өгөөч. Монголын сонин хэвлэл үзээд байна уу? Эсвэл одоо Америкт байгаа хүмүүсээс сонсоод байна уу? Ямар хуу мэдээлэлтэй байна? Монголын тэр эрүүл мэндийн газраас ярихтаар нь тэрнээс мэдээлэл аваад байгаа. Одоо тэгэл энэ чинь одоо өхөл зовлуулсан их хэцүү өвчин юм. Одоо эрүүл сарвал бие бууцлж байгаа л Монгол орондоо хордол очимоор байна. Эрүүл очимоор байна. Өвчтөй очихгүй л гэж бодоод өөрийгөө бөөцүүлээд байгаа юм байхгүй юу? Таныг Америкч одоо их хүнд олон хүн өвчлөлтөг хэцүү хамгийн их өвчтэй газар л гэдэг. Нэг бие аргалж байгаа бошоо хосгол эрүүл дээр очимоор байна Монголд. Болтын болооны ороо очвол Монголд очимоор байна. гүгээд ч болооч ингэж Одоо тэрийг мэддэг бол таныг одоо шууд явуулчмаар байна. Тий. Одоо Чикагод Монгол хүн өвдсөн жишээнүүд бас ганц нэг гарсан таны эргэн тойронд тийм хүн олж мэдв. Америк талаас бол энэ төгөлдрийн мэдээг чагандаг. Монгол талаас нь бол эрүүл мэндийн яам нэг ярьдаг шүү дээ. Тэр ийм хоёр юм чагандаг. Бараг нөгөө их сурвалжтай мэдээллийн зөвлөлтөө бид нар чинь бас нөгөө нэг хитрхи хөөсөрсөн үнэн худлан мэдгүй мэдээллийг сошиал орчингоос олж аваад байдаг тий. Тэгэхээр олж авж байгаа мэдээлэлтэй бас тодорхой хэмжээгээр цензуртай хандах нь зөв юм аа. Өвөгийн мэдээллийн сувг бол бас буруу биш, зөв байна. Ялангуяа төвлөр ахын явуулдаг мэдээлэл бол маш сайн байдаг тий. Америкт нөхцөл байдал хэр байгаа вэ гэдгийг бол яг айгүй сайн хэлж өгдөг. Бид нарт бас ямар боломж нөхцөл байгааг ч гэсэн бас тодорхой хэмжээгээр хэлж өгч байдаг тий. Танаа сумын хүн орж ирсэн байна. Өвөө. Манай сумын хүн байна гэж байна гэж. Солмон Томоо гэдэг хүн. Солмон гэж хүн. Сумын нутгийн хүн чинь таны үзээ сууж шүү. За ямар болсон юм нөхөө. Солмон гэж нэртэй хүн таныг манай сумын хүн байна. Сайн байна уу та? Сайхан зусч гин үү гэж тантай мэдчилээд байна. Энд биднийг үзээ сууж байна. За баярлалаа. Хариуг нөхөө мэд хүргээрэй. Таанууд сайн уу? Сайхан ажиллаа гэж байна уу? Тэгээд өвөөний алс сол газраас эргүүлээд мэд хүргэж байна. Сайхан тусч байна уу? Хүүхдүүдээ гэж хэлээрэй. За бид нэрийг үдчихэж байгаа хаа. Өвөө ямар ч байсан таны мэдлэгийг хүлээж авсан байх тий. Яг дараа хэлхэлтэй нэг хүүхдүүд. Тийм дараа. Одоо бас таныг одоо тий. Таныг одоо өөр хүүхдүүд чинь за тэгээд сум орон нутгийн найз нөхөд чинь хамаатан садан ах トゥ нар чинь бас энэ бичлэг ингээ хадгалагч байгаа учраас дахиад таныг үзэн шүү дээ. Тэгэхээр та нутгийнхаа хүмүүст бас хандаж хэлэх үг байвал бас хэлж болно ш. Одоо нөгөө гэрээхэндээ бас хэлж болно тий. Одоо гэрээхэндээ тийм боломж олж байгаа тий. За. Нутгийнхандаа яг мэд хөргөө яаж зончлох сайтай болж байгаа мал тэгэн малаа сайхан мал тархчин сайх болоорой ажил хийдэг бол үнчээр төртөө ажил хийж хийгээрээ тэгээд эрүүл сарвал өвчнгөл явал бүх юм бүтдгэн шүү. Бие сайн бодорой энэ айхтар өвчин манай Монголд сайхан хазаарлаад хязгаарлаад чөлөөд тушаад тогтоогод байна шүү дээ. Цааш нь явуулчихлаа. Энүүд нь бас баяр хүргэе Монгол хаан байгууллагт. Тэгээ энэ көдөө орон нутгийн малчид энэ зүгээр жирийн ажил хийдэг нутгийн хаа хүмүүс ч бүгд эрүүлэг сайн сайхныг хүсэн өрөөё. За танд бас эрүүлэг сайн сайхныг улаан хүү жаах уу гэдэг хүн бас хүргэсэн байна. Өвөөдөөс эрүүлэг хийх хүсье гэж байна. За баярлалаа. Өөрт нь бас эрүүлэг хийх хүсье. За өвөө. За одоо ингээд өнөөдөр аудын баярын өдөр юм чи таны яриаг бас энэ нөгөө дээгүр байна гэж хэлээд байгаа хүмүүс бас сонсох байх гэж би итгэж байна. Тэгээ дээгүр яж байгаадаас дараагийн нислэг суугаад яваарэ гэж одоо ерөөй дөө. За тэр юу баташ болтой дээгүр байна л гэдэг дээгүр бол гэдэг арай доогуур нь оруулахгүй байлгүй. Тэгээ дээгүр яж дээгүр яж хямартайхан шиг байж байгаа харин шүү өвөө. Тий. За
Ааха. Таныг их олон хүн их Эрүүл тоглог өвөө байна л гэдэг нь. Тий. Баярыг хүргэж ингэж яра хэлцээ хийсэн та бүгдд нь баяр хүргэе. Ажлын өнд хүсье та бүгдд. Баярлалаа шүү. За баярлалаа. За та ч ихсэн их орондоо удахгүй хайрах баха. Бид нар бас тэгж найдаж таны төлөө бас залбирая. Бурхандаа даатгая. Тэгээ та мань бас сайхан ууртуудаа насалж энэ олон сайхан өнөр өтгөн үр хөвгтдээ энэ цар тахлын түүхийг ярьж өгөөрэй гэж. амьдэрчтэй. Энэ цар тахлын олон жилийн өмнө нэг тийм айхтар цар тахал болж өвөө нас хүний нутаг хүний хошуунд бас гацаж явлаа гэд яриа сууж авах бах та. Тийм та тэгээд сайхан өвдөхгүй байж байгаад өөрийгөө бөөцөл сэвэрээ байж байгаад очираа. Тэгээ өнөө ороо зүгэл мордоод тавьчмаар байна. Тий. За та цар тахлын түүхийг бүтээлж байгаа өвөөдөө баярлалаа. Тэгээд их орондоо бүгдээрээ эрүүл харуулсан өрөөл өргөе. Харуул орон нутагтаа очие гэсэн олон хүн байгаа. Хоо тэр бүгд хурдан Монголд очиорой. Эрүүл саруул байж сайн сайхан байж байгаа. Өвчин зовлонго хуудаал эрүүлэл Монголд очие гэж хэлээ те. Энэ олон явах гэж. За баярлалаа. За ингээд удаа лайв хийдэг өндөрлөө. Тэгээд өвөөдөө эрүүлийг сайн сайхныг хүсье. Дээгүүр байна гэд удаан хурахгүй баха. Эрүүл инхийг хүсье. Хурдан гэртээ хараарэ гэд оч гэрэл дамдан гэд охин бичсэн байна. Тэгээд сайн сайхныг хүсье. Бидэнтэй ярилцсанд баярлалаа өвөө. За та баярлалаа шүү. Арай тэр дээгүүр баяртай өвөө. Баха тэгээд сайхан хэмэрт хэвээрээ байж байгаад дээгүүр нисээд хүрээд ирээрээ өвөө. Монгон цагаан хөцөөрө дүүлээд хөрөнтэй их орондоо. Дүүлээд хүрээд ирээрээ. Таныг сайхан хатаг сүгээ бариад өгтье. За баяртай. За баяртай.